Өнгөрөгчүүдэр олгож ихэлсэн эх орны хувь хөшиг 1 сая төгрөгийн эхний хэсэг болох 330 мянган төгрөгийг за өнөөдөр маргааш гэхэд тарааж дуусгах юм байна. Эхний ээлжийн санхүүжилт хуваагдаж орсон тул хувь хүний дансанд хийх боломжгүй болж за улмаар нэрсийн чагсаалт оруулгасноос үүдэн халамжийн мөнгө олгогч банкнуудад очир дугаар үүсжээ. За харин өдөр гэхэд бүрэн санхүүжилт хийгдэж дансаар өгч ихэлсэн байна. За ийм дахин очир дугаар үүсэж ахмад наста болон хөгжлийн бэрхшээлт эргэдэд чирэгдэл учрахгүй гэдгийг холбогд халбанаас хэллээ. За харин өнөөдрөөс эхлэн нийслэлийн анслагдсан гүд болох Багнуур, Багхангай, Налах дүүргийн хөгжлийн бэрхшээлтэй болон Заахмад настай иргэд 330 мянган төгрөгөө авч эхлэж байна. За өчигдрөөс эхлэн нийслэлийн 6 дүүргэд за өнөөдрөөс эхлэн захын 3 дүүргэд олголт эхэллээ. За нийслэлд бол эдгээр одоо хөгжлийн бэрхшээлтэй Ахмад настан нийт 112 мянган иргэн хүсэлтэд ирүүлсэн байгаа. За энэ 112 мянган иргэдийн мөнгийг өчигдрөөс эхлээд олгосон өнөөдөр одоо ингээд олголтын маргааш ихэд олголт дусчна. Урьдчилсан байдлаар 200 гаруй иргэд эх орны хувь хөшгөө бэлнээр авна гэсэн тул за эхний ээлжинд өргөдөл өгсөн иргэдийн мөнгийг олгож байна. За харин сүүлийн 2 хоногт гэхэд өргөдлөө өгч байгаа хөгжлийн бэрхшээлтэй болон ахмад наснуудын тоо 30,000 хүрчээ. За ийм эдгээр иргэд их хэрхэн олгогдох тухай тодруулахад санхүүжилтийн хүсэлт явуулж байх үед бол одоо хөгжлийн бэрхшээлтэй ахмад насны хүсэлтэд ирүүлсэн хүний тоо бол 287,000-аас олсон хэмжээнд. За түүнээс хойш 2 өдөр бас бүртгэл явагдаж байна. Цаашдаа ч явагдана. За энэ 2 өдөрт бол 30,000 хүн бол олсон хэмжээнд нэмэгдсэн байна. За нийслэлийн хэмжээнд бол 10,000 хүн нэмэгдсэн байна. За энэ 10,000 хүний мөнгө бол сангийн яамнаас дараагийн санхүүжилтээр орж ирнэ. За ямартай ч хувьцаагаа мөнгөнд үнгээр нь бэлнээр авахыг хүссэн хөгжлийн бэрхшээлтэй болон ахмад наснуудын хүсэлтийг үргэлжлүүлэн хүлээн авч байгаа юм байна. Харин төрөл санхүүжилт шилжсэн тохиолдолд тэдний мөнгийг олгоно гинэ.